Миний найргаан инээдтэй гэж чи үнэн олоосоо хэлэв үү? Хөгжилтэй инээдийг чинь сонсохоор одоо морь цугларав. Энэ байгуулсан гавьяагаа би дахиад давтаж чадах юм бол үсгийг хооронд нь сольсноор энэ олон морьдыг инээлгэв. Энэ л надад хэрэгтэй, энэ ийм л байх ёстой. Өрөөнийхөөс илүү бусдыг хөгжих ёстой би. Усаасаа бас хоёр хөлөө зангилаа. Угаасаа хөгжилтэй одоо морь би. Кисгэн бол инээд бэлэглэгч одоо морь юм. Үнэн сэтгэлээс инээлгэхэд төрмөл авьяас хэрэгтэй байдаг. Үгээ хойлох гэнэ олныг инээлгэж хөгжөөхөд бүгд арга байдаг. Ингээ зогсож чадахгүй би үгээ холи соли. Энэ дургу одоо морь энэ хорвоо байдаг гэж үү. Олныг баясгаж хөгжөөхийн тулд толгойгоо сайн ажиллуулахад болох уу? Чи яах гэж байна? Дүүрэн дуучны авьяас байна уу? Дуутай хууртай байвал боллоо. Надад энэ хэрэгтэй. Энэ ийм л байх ёстой. Өөрийнхөөс илүү бусдыг хөгжих ёстой би. Устдаа бас хоёр хөлөө зангилаа. Угаасаа хөгжилтэй одоо морь би. Кисгэн бол энэ бэлэглэгч одоо морь юм. За хөгжимдөөрэй! Юу? Хап. Хап. Надад энэ хэрэгтэй. Энэ ийм л байх ёстой. Өөрийнхөөс илүү бусдыг хөгжих ёстой би. Алдаж суулаа бас өөрийгөө цогцоо. Агаас яг хүртэл сайхан найраглаа. Кисгэн бол энэ бэлэглэгч одоо морь юм. Өөрийгөө таниулах боломж ингээд надад гарч ирлээ. Өөр юунд ч инээх дургүй нэг инээлгэх гэж оролдоод үзье би. Инээх дургүй. Ур чадварын оргил хүрнэ гэдэгт найз минь эргэлзэх хэрэггүй. Утга төгс миний хошин яриа чамайг хөгжөөж чадахгүй гэж үү? Хөөе Санс, бүтэн шувууны дэгдээхэнүүд яаж өндгөлсөн бэ? Инээдэндээ тэсэрсэн. Эрхэм ээ. Энэ үнэхээр инээдтэй байна. Надад энэ л хэрэгтэй, энэ ийм л байх ёстой. Өөрийнхөөс илүү бусдыг хөгжих ёстой би. Цэцэг дэлгэрэх бас үнэ зангилах гээд чи хамгийн хөгжилтэй одоо морь мөн шүү. Кисгэн бол инээд бэлэглэгч одоо морь ёо.